Та бүхэндээ энэ өдрийн амгалан сайхан мэндийг хүргэе. Та үр хүүхдээ үрийн заяа, ханийн заяа дуудаж байгаарай. Сайн энерги, сайхан үгс ирээдүйн амьдралынх нь үрийг соёолуулдаг юм шүү. Үр хүүхэддээ хайр, итгэл, ерөөл дүүрэн үг хэлэх нь үрийн заяаг нь бадрааж амьдралд нь аз жаргал, амжилт татдаг юм. Ханийн заяаг нь зөв тийш чиглүүлж сайн хань, сайхан амьдралын замд хөтэлдэг юм шүү. Хүүхдийн энергийн орон зайг гэрэл гэгээгээр дүүргэдэг. Үр минь ээ, үг бүхэн минь чамд ерөөл болгоё. Үйл бүхэн чинь буянд хөтлөгдөж зам нь ивээгдэг. Сэтгэлийнх нь зам гэрэлтэй, санааных нь тэнгэрт цэлмэг байг. Үрийн минь заяа бат бөх байг. Элбэрэл нигүүлсэл амар амгалан энх амгалангаар үргэлж дүүрэг. Тэнгэр эцэг газар эх хоёрын ивээл дор амьдралынх нь үндэс бат бөх зам мөр нь дэлгэр байг. Ханийн заяа нь зөв тийш чиглэж сэтгэл нэгт, үйлс нэгт, итгэлт хүнтэй учраг. Амьдралын заманд саад бэрхшээл үгүй, хань ижил нь хайр хүндлэл итгэлээр сүлэгдэн байг. Энергийн орон зай нь гэрэл гэгээтэй, бие нь эрүүл, бодол нь ариун, үйл нь буянтай байг гэж үр хүүхдээ үргэлжийн мөнхөд сайхан ерөөж байгаарай. Та үр хүүхэддээ үрийн заяа, ханийн заяаг дуудаж чадах тэр сайхан гэрэл гэгээ бол та юм шүү. Баярлалаа.